Дэмчиг уулын дэмчигчээ гэж бодсон юм. Тэгсэн одоо дэмчиггүй заавал үхэх хэрэгтэй болчихлоо. Тэгэхээр дэмчиггүй байх шалтгаан байна. Дэмчиггүй байх. Одоо оруулж ирж байгаа хуулийн төслийг 2019 онд олсон байна. 19 онд. 17 оны тооцоо судалгаан дээр үндэслэн тулгуурласан байна. Сая одоо гишүүдийн ярьж байгаа олон асуудлууд орхигдсон байна. 17 оны тооцоо судалгаан дээр боловсруулаад 19 онд боловсруулаад орж ирсэн. Тэрнээс чинь үндэс суурийн нэмэлт өөрчлөлт батлагдлаа. 21 аймгийн төв хот болох бололцоо олонж бүрдсэн. Үндэс суурийн нэмэлт өөрчлөлт дагуу засаг захиргааны нутаг дэвсгийн нэгжийн хууль, хот тосгоны эрхцүүлэн байдлын тухай хууль гээд олон том бодлогод өөрчлөлт орж байгаа. Өнгөрсөн хавар 20 оны хавар бид нар бас Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого алсын хараа 2050-ыг баталсан. Энэ дотор бас барилга хот байгуулалтын асуудал бүгдийг бас бүрэн тусгасан байж байгаа. Гэтэл үүнээс өмнө одоо өргөн барьцсан байх та. А тэгэхээр энэ том бодлогын төрийн бодлогын одоо том бичиг баримтуудтай уялдуулах, үндэс суурийн нэмэлт өөрчлөлт уялдуулах энэ ажлууд ч бас орхигдсон байна шүү дээ. Одоо газрын тухай хуулийн шинжилсэн найруулга, хот тосгоны эрхцүүлэн байдлын тухай хууль, нийслэл эрхцүүлэн байдлын тухай хууль. За одоо дээрээс нь дахиад хот суурин газар дахин хөгжүүлэх тухай хууль, бүсчилсэн хөгжлийн одоо удирдлагын зохицуулалтын тухай хууль гээд олон хууль, зөвшөөрлийн тухай хууль бас усыг хурлдэр явж байгаа. Эдгээр тоол нь уялдуулаад газрын тухай хууль ядаж тий хот тосгоны эрхцүүлэн байдлын тухай хууль, энэ бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал, энэ хот төлөвлөлтийн хууль дээр хамтдахад бол нэг дор нэг одоо платформ дээр тавиад бодлогын хооронд уялдуулаад оруулаад ирэх болно гэх зүгээр байх юм аа. Ингээч нэг томоор нь харахгүй бол бид нэр очин цооч энэ тэндээс нэгэл хууль оруулдаг. А энэ дундаа давхурдал хийдэл хоорондоо зөрчил гардаг. Бодлого нь уялддаг. Дахиад нэг хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах асуудал үүсдэг. Ингмэрг байна. Тийм болохоор та бүхэн бас энийг бодолцоод хэрвээ хилцгийг дэмжих юм бол хойшлуулж байгаа тэр газрын тухай хуультайгаа, хот тосгоны эрхцүүлэн байдлын тухай хуультайгаа, бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалтайгаа нэгтгэж оруулаад байгаа чинь. Энэ хуулийн дээр ч одоо ерөөс бүсийн тулгуур төвөөдгээд дархан эрдэнэ чой болсон гэж тавьчихсан. Энд чинь бас баруун бүс тулгуур төв байдаг шүү дээ, ховд мод гэд. Тэд нар яс мартцсан юм уу? Хайцсан юм уу? Яга хайцсан. Гэх мэт асуудал байж шүү дээ. Бид нар соёлын яам байгуулсан. Соёлын яам байгуулахдаа соёлын яамны яг тухайн үед хэлжсэн. Тэр соёл урлагийн газар гэдэг агент хэрэггүй ээ. Энэ хоёр одоо соёлын яам, соёл урлагийн газар гэдэг агент хэрэг чинь чиг үүрэг давхсаж байна. Шаардлагагүй юм биш үг ярьж байсан. Одоо хоёул байгуулагдсан. Хооронд ажиллаа булаацлаад хийх ажил байхгүй, юугаа яаж хийх үг гэдэг ойлгохгүй болсон. Ингээл одоо давхардаад байж чиг үүрэг давхцсан. Яг үүнтэй адилхан барилга хот байгуулалтын яамны дэргэд бас дахиад барилга хот байгуулалтын агент байгуулах гэж байгаа юм байна. Тэгэл нэг агентлаг байгуулахад тэрийг дагаад нэг дарга та болно, тэрийг дагаад хэд алан тушаалтантай болно. Тэрийг дагаад одоо орон нутгатаа бүстэй гэдэг ингээд олон оронтой бий болно. Дахиад нэг төсөв зарлж нэмэгдэнэ. Барилга хот байгуулалтын яам байгаад байсаар байтал заавал яг одоо барилга хот байгуулалтын агент заавал дахиж байгуулах шаардлагатай. Аймаг одоо аймгийн төвч юм уу хот болон тэр хотч юм сот байгуулалтын газрууд байгуулагдана. Нийслэлч юм сот байгуулалтын газар байж байгаа. А тийч дахиад нэг одоо бүтс дахиад нэг оронтой дахиад нэг тийм төсөв зарлал нэмэгдэнэ. Иймэрхүү асуудал бас давхардаад ороод ирж байна шүү дээ. Тийм болохоор томоор нь тэр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого алсын хараа 2050. За нийслэлийн одоо бодлогогүй болчихсон гэж нийслэл хатмаа 20 оноор нийслэлийн одоо хөгжлийн төлөвлөлт ерөнхийдлөө дуусчихж байгаа чинь. А тэгвэл энэ минийгаа бас шинжилж батлаад 21 аймгийн төв хот болох асуудлаас давхурдан тусгаад ингээд үүн дээрээ нэгтгэж нэг том хараад газрын хуультайгаа, хот байгуулалтын тухай хуультайгаа, хот тосгоны эрхцүүлэн байдлын тухай хууль ингээд бүгдийг нэгтсэн цогцоор нь томоор нь оруулж, томоор нь хилцээд явах юм бол илүү одоо үр дүнтэй болох юм шүү. Тийм болохоо таа бох юм хэрвээ одоо хилцэг дэмжих юм бол цаашдаа бас яг энэ бус туйлуудаа тийм холбогдох одоо тийм яг энэ хуультай шууд туйлд холбогдох энэ хуультай үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт болон алсын хараа 2050-д уялдуулж хийх тал дээрээс илүү бас анхаарч манай барилга хот байгуулалтын юм хотын бас анхаарч ажилласаа. Энийг бас илүү бас анхаарал таваараа гэдэг таахын дээрс захиж хэлье яа тэгээд баярлалаа. За одоо дэмжээгээ байр суурнаас хоёр гишүүн өгөх боломжтой байна. Дорч хаан гишүүн. За баярлалаа. За энэ хуулийн